За, энэ 5 жилийн үндсэн чиглэл дотор бол одоо хамгийн чухалчилж байгаа бол хүний хөгжил гэж байгаа. За, тэгээ үүнийг бол дэмжиж байгаа, мэдээж одоо эдийн засаг үүднээс улс орны хөгжлийн ерөөсөө цөм суурь бол хүний хөгжил. За, энэ асуудалтай холбоотой хамгийн том зүйл бол одоо нийгмийн даатгал болон тэтгэвэр тогтоох асуудал байгаа. За, энэ бол бидний нийгмийн нэг төрлийн гэрээ гэсэн үг. За, тэгэхээр эхлээд нэг асуусан зүйлс юу вэ гэхээр, за, хөдөө орон нутагт тэтгэвэр гарч байгаа ингээ хүмүүс их шударга бус байна. Энийг бол бид олон жил ярьж эхэлсэн. Жилээс жил төсөв дээр ингээ тэтгэвэр нэмэгдэх асуудал ярьдаг. За, ирэх жил 8.6% гэж байгаа нь одоо бага тогтоолгосон хүмүүстээ илүү шударга бус байна. За, энийг зөвхөн өнөөдрөөр ярьж байгаа биш. Ер нь энэ бид нар сүүлийн энэ шилжилтийн үеийн хөдөлмөрийг үнэлж байгаа байдал, түүнээс орж ирсэн нийгмийн даатгалын шимтгэл, за, зарим хэсэг бүлэг хүмүүс нөхөн төлөх энэ гэх мэтчлэн асуудлууд дээр бол шударга бус нөхцөл үүссэн байна гэдгийг бол уламжилж, энэ дээр 5 жилийн үндсэн чиглэл дотроо нийгмийн даатгалын шинэчлэл тэтгэвэртэй холбоотой ямар зүйлс орсон бэ гэдгийг нэгт асууя. За, үүнтэй уялдуулан хоёр дахь асуулт бол малчин эмэгтэйчүүд бол малчны тухай хууль энэ жилийн 1 сарын 1-ээс одоо хэрэгжиж байгаа. За, түүнийг даган мөрдөх журмыг засгийн газар батлах ёстой байтал батлаагүй байгаа тал дээр асуулт асууж байна. За, энэ яг боловсруулалт нь ямар шатан дээр явж байна? За, хэзээ батлахаар одоо бэлтгэгдэж байгаа вэ гэсэн энэ одоо хоёр дахь асуулт нь. За, гурав дахь нь мөн хүний хөгжилтэй холбоотой өрх толгойлсон эмэгтэйчүүд дээр онцгойлсон ямар бодлогуудыг энэ 5 жилийн үндсэн чиглэлдээ тусгасан бэ гэсэн энэ гурван асуултыг асууя. За, нийгмийн даатгалын шинэчлэлтэй холбогдуулаад бодлогын чиглэл дээр өндөр насны тэтгэврийн дундаж хэмжээг ажиллагчдын дундаж цалингийн 35%-д хүргэнэ гэдэг ийм одоо шалгуур үзүүлэлтийг тусгасан. Тэгэхээр энд хүрэх ёстой. Тэгээ жил жилээр ахиц үзүүлэхийг тухайлан төсвийн ерөнхийлөгч нарын үр дүн дээр бичээд, ерөнхийлөн захирагч нарын үр дүн дээр бичээд хэмжээд явна гэсэн үг. За, 95 онд манай улс бол шимтгэл суурилсан тэтгэврийн тогтолцоонд шилжсэн. Ингээд одоо хагас хуримтлал руу шилжих гээд нэлээдгүй их цаг хугацааг зарлаа. А гэхдээ бас нийгмийн даатгалын багц хуулийн шинэчлэлийн хүрээнд хагас хуримтлал руу бас алхсан. Тодорхой хуримтлалууд үүсээ явж байна. За, одоо бол засгийн газар хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг их хуралд өргөн мэдүүлнэ. Ингээ олон тулгуурт, олон давхаргад одоо төрийн тэтгэврийн тогтолцоо руу одоо шилжиж энэ хувийн тэтгэврийн сангуудыг байгуул санхүүгийн захаа дэмжих чиглэл рүү бол илүүтэй бодлогоо бол чиглүүлж байна. Тэгэхээр энэ бодлогын чиглэл дээр ч тэр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр ч тэр тусгагдсан. За, нийгмийн даатгалын хамрагдалтыг нэмэгдүүлэх зорилт бол бодлогын чиглэлийн 2-2 дээр суусан. Нийт ажиллах хүчин даатгуулагчийн эзлэх хувь 79 байгааг 5 жилийн дараа гэхэд 86.2-д хүргэнэ. За, ер нь бол энэ 5 жилийн бодлогын чиглэл бол ерөөсөө тийм мөрөөдлийн жагсаалт бол биш. Хэт их өөдрөгөөр төсөөлөөгүй, илүү одоо хэмжиж болох үз байдлаар бол хандсан гэсэн үг. За, тэр өрх толгойлсон эмэгтэйчүүдийн асуудлууд дээр бол үндсэн чиглэлийн төслийн 3 дугаар хавсралт дээр 7 хоногт 45 цагаас дээш цагаар ажиллагчдын эзлэх хувийг 32.3%-аас 15% хүргэнэ. Гэр бүлийн хүчирхийллийн улмаас үйлдэгдсэн гэмт хэрэг гээд ингээд тухайлан энэ өрх толгойлсон эмэгтэйчүүд болоод энэ халамжтай холбоотой асуудлуудыг бол тусгаа явсан. 24 оны байдлаар нийт нэг 997 мянган өрх байгаагаас 54,683 өрх толгойлсон эх, өрх толгойлсон эцэг бол 11,950 байгаа юм билээ. Нийт өрхийн 6.7% эзэлж байгаа. Үүнийг бууруулах арга хэмжээнүүдийг хөдөлмөр нийгэм хамгааллын яам дээр тухайлан үүргүүдийг өгөө явсан. Яг төсөв төлөвлөдөгтэй адилхан эдийн засгийн өсөлт тэр салбарт хэдэн нэгж хувиар хувь нэмрээ оруулах вэ гэдэг шиг салбар болгонд нь эдгээр асуудлуудыг одоо тусгай явсан. За, малчдыг дэмжих тухай хуулийн дагаж энэ журмууд бол хэрэгжээгүй. Парламентын сонгуулийн өмнө одоо энэ Тэмүүлэн гишүүний тэр малчны хууль батлагдаад түүнээс хойш журам гарахгүй байна гэдгийг их хурал дээр байнга одоо яригдж байгаа асуудал. Тэгэхээр бид нар энийг бас засгийн газар дээр ярилцсан. Одоо энэ журмуудыг яралтай гаргана. Тэгээ ер нь энэ хууль гараад гаргүй хүлгүй энэ нэг дүрэм журам нь байхгүй бол хэрэгждэггүй. Энэ байдлыг ер нь их хурал дээр ч гэсэн одоо хуулиуд дээр нэг шүүрдэж янзлахгүй бол маш олон одоо хуулиуд ингээ орхигдоод байгаа талтай. Үүнд анхаарч ажиллана. За, эхний асуултан дээр тэтгэврийг нэг өмнөх цалингынх нь 35 орчим хувь байх гэдэг ийм зорилтыг хэлж байна л да. За, олон улсын судалгаануудыг харах юм бол ер нь 40-өөс бага хувь руу орно гэдэг бол ахмад наснууд бол одоо ядуурлын түвшинд аваачиж явах ийм том эрсдэлтэй гэж байгаа. За, олон улсын сайн жишгүүд бол ер нь 50-аас 70% рүү очих ёстой гэж байгаа. Тэгэхээр энэ өнөөдрийн бодит нөхцөл байдал дээр хэцүү байгааг ойлгож байна л та. Гэхдээ бид нар энэний төлөө гарц шийдлийг хайж эхэлмээр байгаа юм л та. Тэгэхээр өнөөдөр нийгмийн даатгалын шимтгэл өндөр байна гэж одоо өнөөдөр нийгмийн даатгал төлж байгаа одоо залуучууд хэлж байгаа бол нөгөө талдаа одоо хөдөлмөрөө эрхлээд тэтгэвэртэй гарсан ахмадууд маань энэ түвшин нь бол одоо амьдралд нь хүрэлцэхээргүй, наад захын одоо эмчилгээний төлбөрт нь хүрэлцэхээргүй ийм түвшинд байгаа даа. Тэгэхээр энэ завсрыг төсвөөс санхүүжүүлэх ч юм уу өөр гарцуудыг бид нар илэрхийлэх одоо эрэлхийлэх ёстой. За, тэгэхээр бид нар энэ дээр нэмэлт гарц гаргалгаанууд буюу энэ тэтгэврийн шинэчлэлийг бүр номер 1 тавимаар байна. Тэгэхгүй бол одоо өнөөдөр бид энэ 100 намар ингээ ахмадууд жигсэж байгаа асуудал байна. Энэ дээрээ бид нар одоо за ингээд энэ жагсаал намжих биш, яаж энэ асуудал шийдэгдэх вэ? Яаж энийг шийдэх вэ гэдэг талаас нь хармаар байна. Тэгээд энэ их хурал бол ер нь энэ шинэчлэлийн төсөв дээр оруулж ирэхийг дэмжих байх аа гэж бодож байна. За, хоёр дахь тодруулах асуудал энэ дагаж мөрдөх журам буюу энэ машины тухай хууль дээр яг тодорхой он сар хугацаатай хэлмээр байна. Улсын их хурлаар баталсан 1 сарын 1-ээс эхлээд мөрдөгдөх байтал ингээд дагалдсан журмууд нь засгийн газар дээр гацаад байгаа асуудал одоо бид нар энэ жилийн эцсийг үзэж штэ. Тэгэхээр яг он сар хугацаатай хэзээ дагалдах журам гарах вэ гэдгийг асууя. Одоо нэг хууль батлагдахаар ер нь багадаа нэг 10-аас дээш журам батлагдах ийм үүргийг хүлээлгээд байдаг. Тэгээд одоо яг малчдын хуулин дээр бол одоо бараг бүтэн жил яригдчихэж шээ. Тэгээд тийм учраас бид нар бол бас засгийн газар дээр энийг одоо анхаарад за энэ оны өмнө бол энэ журмуудыг гаргаж дуусгах гэдэг байдлаар одоо шахнаа, шаарднаа гэдгийг бас хэлье. А зөв нийгмийн даатгалын шимтгэл дээр яг би бол таны саналдаа санал нэг байна. Ер нь бол тэтгэврийн шинэчлэл бол нэгдүгээр асуудал. Тийм учраас ямар ч байсан одоо нэг хагас хуримтлал руу шилжсэнээ илүү амилуулах хуримтлал үүсгээд байгаа хөрөнгийн менежментийг хийх, за түүний одоо хуримтлалаас өгөөжийг нь иргэд хүртдэг болохгүй бол одоо бол тэтгэвэр бол яг шимтгэл бол өөрөө нийгмийн даатгалын шимтгэл бол одоо татвар шиг дарамт үүсгэж байна. Тийм учраас хагас хуримтлалыг илүү амилуулахад анхаарна..